Аримын төрөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мэгмар аргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Өнөөдөр дэлхийн театрын өдрөө тохиож байна. Үлгий сүмийн хулс нурвагийн малчин лагва хөдөөж явахын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагналтлаа. Өнгөрсөн 7 хоногт аймгийн цагдаагийн газарт 40 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. Аймгийн чөлөөт бүхийн шигшээ баг улсын аврал шалруулах тэмцээнээс багийн дүнгээр мөнгөн медаль хүртжээ. Аймгийн чөлөөт бүхийн өсвөрийн шигшээ баг баруун улсын аврал шалруулах тэмцээнд оролцохоор бэлтгэл хангаж байна. Хөдөлмөр эрхэлдэг дэмжих хөтөлбөрүүдэд хамрагдах хүсэлтэй иргэд 4-р сарын 1-ээс өмнө материал өгнө. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Эхний мэдээ. Өнөөдөр дэлхийн театрын өдрөө тохиож байна. Монгол улсад ардын хувьсгалаас хойш театрын урлагийн үндэс суурь тавигдсан гэж үздэг бөгөөд манай аймагт 1972 оны 11-р сарын 4-ний өдөр одоогийн ойрд хөгжмийн жүжигчин театр үе таалга нээж байжээ. Хүндрэлтний соёлын үнэтэй болсон театрын урлаг өсөж хөгжин өнөөдрийн хүрэхтэй хэдэн мянган жилийг үджээ. Театр хийгээд театрын урлаг бүхий цаг үеийнхээ туршид хүндрэлтний оюун санааны их бүлэг болон оршин тогтнож амьдралын үн цэн, хүний мөн чанар, хөгжил дэвшлийн урай цуурай, үнэн мөн, сайн сайхны мөнхийн дул болсоор байна. Жил бүрийн 3 дугаар сарын 27-ны өдрийг 1962 оноос хойш дэлхийн театрын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Монгол улс театр урлагийн эртний уламжлалтай орон бөгөөд анх 1921 оны ардын хувьсгалаас хойш гэрийн болон ордны шашны театрчилсан тоглолтоос их авсан уран сайханчдын хөдөлгөөн улс орон даяар өнөж улмаар клуб улаангэр ардын цэнгэлдэх хүрээлэн зэрэг шинэ үеийн соёлын байгууллагууд соёл урлагийн үйлчлэгийг хөгжөөж ирсэн байна. Энэ уран сайханчдын хөдөлгөөнийг нэгтгэн зохион байгуулж хөгжлийн шин шатанд гарах зүй усны шаардлага тулгарснаар 1931 оны 11-р сарын 12-ны өдрийн Монгол улсын засгийн газрын хэрэг эрхлэх товчооны 50 дугаар тогтоол гарч улсын төв театр байгуулагдаж буян нэмхийн үнэн гэдэг бяцхан үзэгдлийг дуу хөгжмөнтэй найруулан нээлттэй хийжээ. Ийхүү ардын цэнгэлдэх хүрээлэн нь улсын төв театр болж шинжлэгдэн байгуулагдсан нь манай театрын урлагийн түүхэнд чухал тэмдэглэх шин алхмыг хийсэн байна. Тэгвэл манай аймагт 1972 оны 11-р сарын 4-нд одоогийн ойрд хөгжмийн театр үе таалга нээж улсын ард иргэд хөдөлмөрчдөд театрын урлагийн гайхамшигыг мэдрүүлж эхэлсэн байна. Тус театраас 6 гавь 40 гаруй соёлын тэргүүний ажилтан болон олон арван төрийн дээд шагналтан төрөн гарсан төвхтэй. Жил бүр 3 сарын 27 гэдэг энэ өдөр бол манай нийт соёл урлагийн салбарт маш чухал тэмдэглэлт өдөр болж өнгөрдгийг манай үзэгчдэн бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ бол дэлхийн театрын өдөр гэж тэмдэглэгддэг юм уламжлал тогтсон. Өнөөдөр ойр театр маань энэ сайхан өдрөө тохиолдуулаад нэг Монгол улсын соёлын аваа зүтгэлтэн Норвегийн зохиолоор салхин жигүүр гэмэх хүүхдийн морины тухай сайхан жүжигийг бэлдэж тоглохоор бид нар үйл ажиллагаанд орсон байгаа. Одоо хараахан 27 оноос өмнө тоглож амжаагүй 4 сарын 10 дараа энэ жижиг маань одоо хүүхэд олны сонор төрөхөөр ингээд бэлтгэгдэж байгаа. За үе үеийн ахмад уран бүтээлчид, үе үеийн одоо авьяаслаг хүмүүс манай театрыг одоо залгамжлан түүчээсээр өдийг өрсөн 40 жилийн түүхийг ардаа ирсэж чадсан байгаа. Тэгэхээр энэ үеийн ахмадууд, үеийн уран бүтээлч хүмүүс, үеийн багш нартаа бас энэ дэлхийн театрын өдрийн халуун мэндийг бас хүргье гэж бодож байна. Бурхад хаана амьдардаг вэ гэж хэрвээ надаас асуувал тэд зөвхөн театрт амьдардаг гэж би хариулна гэж манай нэртэй дуучин жүжигчин Владимир Высоцкий гэж хүн хэлсэн байдаг. Тэгэхээр энэ бурхтын амьдардаг, энэ бурхтын чуулдаг, энэ бурхтын бүтээдэг энэ сайхан өргөө, энэ сайхан театрын, энэ сайхан ариун сүмийн өдөр тохиож байгаад бид бүхэн үнэхээр баяртай байна. Манай театр 1972 онд хөгжим драмын театр нэртэй болж үйл ажиллагаагаа нээснээс хойш одоо тус театраас 6 гавьяат 40 хэдэн соёлын тэргүүний ажилтан мөн төрийн дээд одоо медалаар олон хүмүүс шагнагдсан, олон театрууд үйл ажиллагаа явуулаад манай уран бүтээлчд амжилт үзүүлээд явж байна. Ер нь нийт уран бүтээлчдийн бараг 85-аас дээш хувийн мэрэгчлийн уран бүтээлчд болсон. Одоо олон төрлийн сургууль соёлууд байгуулагдж байгаа учраас манай залуу уран бүтээлчд бол дандаа мэрэгчлэн ийм сайхан уран бүтээлчдэр хангагдаад үйл ажиллагаагаа явуулж байна.
Энэ өдөр бол дэлхийн өнцөг болон бүрд буй театрын урлагийн уран бүтээлчид хийгээд театрын урлагийн үнэнч үзэгч хэн бүхний баярын өдөр юм а. Театр хэмээх ариун сүмтэй амьдралаа холбож байсан үе үеийн уран бүтээлчидтэй дэлхийн театрын өдрийн баярын мэнд хүргье. Дараагийн мэдээ. Улгийн сүмийн хулс нурвагийн малчин лагвагийн хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан хөдөлмөр зүтгэлийг өндрөөр үнэлж засгийн газрын шагнал хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнасан байна. Шагналыг улгийн сүмийн удирдлагууд хотонд нь очиж гардуулан өгч баяр хүргэжээ. Улгийн сүмийн хулс нурвагийн малчин лагва малч удмаа залгаж 27 жил мал маллаж эх орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа малчин юм. Тэрээр сүмийн сайн малчин, аймгийн сайн малчин, мянгат малчин хэмээх нэр алдрын эзэн бөгөөд ийхүү Монгол Улсын хөдөө аж ахуйн салбарт үнэтэй хувь нэмэр оруулсныг нь Монгол Улсын засгийн газрын өндрөөр үнэлж энэхүү шагналыг хүртээжээ. Сум орон нутгаас зохион байгуулж байгаа нийгмийн олон талт үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Сум орон нутгаас зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагааг малчтайгаа бусдыгаа хошуучл оролцдог аймгийн авраг малчин лагвах танд хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан хэмээх цол тэмдгээр шагнагдсан байна. Энэ шагналыг танд гардуулж өгье. Энэ дэлхийг нь уншия. Дугаар 55 2015 оны 2 дугаар сарын 8 Цэвэний лагва таныг Хүнс хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж амжилт гаргасны үнэлж хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 2018 оны Ад ороод 20 дугаар тушаалаар Монгол Улсын засгийн газрын шагналуулах хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнаж үнэлэх болгов. Монгол Улсын засгийн газрын гишүүн Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Б Батцүрэг гэсэн байна. Энэ шагналыг танд гардуулж өгье. За би нэг 27 жилийн мал аж ахуйн салбарт ажиллаж байна. Ингээд одоо гүнзгий шагналын тус их баяртай байна. За манай Цэвэний лагуу бол одоо баг балчир наснаас эхэлж одоо аав ээжээс өвгдөөс уламжилж ирсний сайхан 5 шүү малаа маллаад тэг өдөө хүртэл яваад одоо аймгийн сайн малчин, сумын сайн малчин одоо засгийн газрын шагнал Хүнс хөдөө аж ахуйн тэргүү ингээд энэ бүх одоо малчтыг авч болох бүх амжилтанд хүрч шагнал авчаад бол баяртай байна. Энэ газар бол одоо олон жил өвгдөөсээс уламжилж ирж хаварж малаа төлөвлөлдөг. Одоо нөхтийн хулах гэдэг энэ нэртэй хаварзан дээрээ одоо манай аймгийн сайн малчин лагуу одоо хаварзаж энэ сайхан гүнттэй шагналыг авч яагаад бол баяртай байна. 5 шүү мал нь тариа удаа шиг өсөж үрж явахын өлзөтийн яриалыг өдөөд нь өргөн дэвшүүлье. Лагвагийн хөлгийн сүмийн нөхтийн хулах гэдэг газар хаварж байна. 5 хошуу малаа өсгөн үржүүлж байгаа лагвагийн хотонд нялх төлийн дүү цангинаж дэлгэр аврын өдрүүд айлчланжээ. Хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан цол тэмдгийг сумын удирдлагууд гардуулан өгч баяр хүргэлээ. Малын ашинд төмөр гарч 350 бог мал хоригдсон хэрэг өнгөрсөн амралтын өдрүүдэд гарчээ. Тодруулбал Өөрөнгө аймгийн Хар хорийн сумын Жалбавагийн Шанган хавцгай гэдэг газар малын хашаа шатсан дуудлагын дагуу Тус аймгийн онцгой байдлын газрын албаагчид очиж 4 цаг гаруй ажиллаж унтраасан байна. Уг гал төмөрт 350 бог мал өртөж хоригджээ. Их Британийн Guardian сэтгүүлд мэдээлснээр саяхан Европын зүүн хэсгийн бүс нутагт цас улбар шар өнгөтэй болжээ. Ингэснээр Украин, Орос, Болгар, Румыны уулархаг бүсийн ерөнхий байдал нь ангараг эргийг санагдуулан болж хувирсан байна. Цагаагаар судлаачдын үзэж байгаагаар Сахарын цөл дэх шорон шуурга цасыг улбар шар өнгөтэй болгосон гэж үзэж байгаа юм. Энэ үзэгдэл ойролцоогоор 5 жилд 1 удаа тохиоддог байна. Их Британийн цагуурын албаны цагаагаарын урьдчилан мэдээлэгч Стивен Даз хэвлэлд өгсөн ярилцлагатай эдгээр элсний ширхэг агаар мандлаас дээшилж бусад газарт хүрдэг НАСА-гийн хиймэл дагуулын зураг газар дундын тэнгисийн агаар мандалд их хэмжээний элс тоос шорох хуримтлагдсныг харуулсан гэжээ. Зүүн Европын цанчид энэхүү хачиргаалтай улбар шар орчныг олон нийтэд харуулахын тулд захим сүлжээнд зураг нийтэлсэн байна. Энэ нь зүүн Европод болсон анхны тохиолдол биш бөгөөд 2007 онд үүнтэй төстэй нөхцөл байдал үүсч Сибирийн өмнөд хэсгийн 3 дүүрэгт тослог улбар шар цас орж байжээ. Энэ сарын ихээр болсон цасан шуурганд 12 сумын 52 мянган адуу салхин тогдож, уруудснаас одоогоор 36 мянган адууг олоод байна. Үлдсэн 16 мянган адууны сур гараагүй байгаа бөгөөд өмнө говь сүмбэр дорн говийн нутаг болон цаашаа бүгд наримдах хэдэд ард улсын хил гараад явсан байж магадгүй гэж аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас мэдээлжээ. Салхин тогдсон адуунаас 36 мянгаыг нь олоход 100 гаруй залуус оролцсон байна. Аймгийн засаг даргын захирамжгаарч ажлын 3 хэсэг байгуулагдсан дорн говь сүмбэр, өмнө говь, дунд говь аймагуудад ажиллаж
алдаж байна. Эрлийн залуус ганц нэг азраг адуу олж байгаа гэдгийг хэлж байгаа юм. Мөн аймгийн цагдаагийн газрын мал хулгайлах гэмт хэрэгцээ тэмцэх тасаг алдагдсан адууны тамга зүсний талаар бүртгэж хамтран ажиллаж байна. Монголын үндэсний бүхий холбооныхон өнгөрсөн бямгарыг буюу 3 дугаар сарын 24-ний өдөр 8 дугаар их ийн хурлаа хийж холбооны тэргүүнээр улсын хурлын гишүүн Монгол улсын дархан аварга Баднааны Бөгийн Бат Эрдэнэийг сонгожээ. Их ийн хурлыг 200 хүний бүрэлдэхүүнтэйгээр хурлдуулсан бөгөөд цэцлийн зөвлөлд сонгогдсон гишүүд хэвлийн баг хурал хийж хурлаас гарсан шийдвэрийг танилцууллаа. Монгол үндэсний бүхий холбооны тэргүүн нэмд орж хурал болохоос өмнө ч тэргүүний суудлаас буухаа мэдэгдэж байсан билээ. Тиймээс хурлын төлөөлөгчид холбооны тэргүүнд улсын хурлын гишүүн дархан аварга Бат Эрдэнэ, дархан аварга Өсгөө улсын аварга Эрхэнбаяр болон улсын зам Агалжав нарын нэрийг дэвшүүлсэн ч дархан аварга Бат Эрдэнэс бусад нь нэрээ татсан байна. Ингээд санал асуулгад 143 төлөөлөгч саналаа өгснөөс 3 санал хүчингүй болж 140 санал буюу 98% саналаар Бат Эрдэнэ сонгогджээ. Facebook-ийг үүсгэн байгуулагч Марк Цукерберг хэрэглэгчдийнхээ итгэлийг алдсандаа уушид гуйсан нийтлэл олон улсын томоохон хэвлэлүүдэд нийтлэгдсэн байна. Америк нэгдсэн улсын New York Times, Washington Post, Их Британийн The Sunday Times зэрэг сонинд гарсан нийтлэлд Марк Цукерберг хэрэглэгчдийн мэдээлэл Cambridge Analytica компанид алдагдсанд хүлцэл өчөж дахиж ийм асуудал гаргахгүй тулд анхаарч ажиллаж байгаагаа онцолжээ. Facebook компани хэрэглэгчдийнхээ мэдээллийн аюулгүй байдлыг хангаж чадаагүй гэж олон нийтийн шүүмжлэлд ихээр өртгөсөн бөгөөд улмаар хувьцааны ханшин огцон мөнөж зах зээлийн үнэлгээ нь өнгөрсөн 7 хоногт 60 тэрбум $аар буураад байна. Үүнээс гадна Facebook-ийн асуудлаар Apple-ийн гүйцэтгэх захирал Тим Кук санал бодлоо илэрхийлжээ. Тэрээр мэдээллийн аюулгүй байдлыг хангахын тулд хууль эрх зүйн орчныг чангадах хэрэгтэй гэсэн уриалга гаргасан байна. Дараагийн мэдээ аймгийн цагдаагийн газарт 3 дугаар сарын 20-оос 3 дугаар сарын 26-ны өдрийн хүртэл иргэд аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 40 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. Өнгөрсөн 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 8, зөрчлийн шинжтэй 32 гомдол мэдээлэл бүртгэгдснээс 9 гомдол мэдээлэлд эрүүгийн хэрэг үүсгэж, прокурорын байгууллагад эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалзсан саналтай 1 гомдол мэдээллийг шилжүүлсэн байна. Зөрчлийн шинжтэй 9 гомдол мэдээлэлд зөрчлийн хэрэг нээж, захиргааны зөрчлийн 2 гомдол мэдээллийг зөрчлийн шинжийн үндэслэлээр хааж, шийдвэрийн хуудасаар 16 зөрчилд 5,140,000 төгрөгөөр торгож, нэг хэрэг 1/7-оос 30 хоногоор холбогдох хуулийн залтаар баривчилсан байна. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг дотор нэг хэлэх юм бол хүний амнаас нас барсан 1, за малын хулгай 1, иргэдийн өмчийн хулгай 3 бүртгэгдсэн байна. За мөн урд 7 хоногоос гэмт хэрэг 7/1-жээр буюу 25% бол буурсан байна. За зөрчлийн шинжтэй 32 гомдол мэдээлэл хүлээж авсан. Өнгөрсөн 7 хоногтой харьцуулах юм бол 3/1-жээр буюу 8.5% бол буурсан. За үүнээс гэр бүлийн хүч хэлбэлдэх 3, 1/1-жээр буурсан. Улан нийтийн амгалан таймал алдагдуулах 7, 5/1-жээр өссөн. Согтгоор тэрвэр эсэлж болоодсон 2 өртөгдсөн. Өнгөрсөн 7 хоногоос 7/1-жээр тус буурсан байна. За мөн гэмт хэрэг захиргааны зөрчил үйлдэгдсэн нутаг дэвшгэрээр нь авч үзвэл зүйн говь сум 1, малчин 1, завхан 3, бөхмөр 1, өмнө говь 2, улаан уун суманд 28 гомдол мэдээлэл тус үлдэгдсэн байна. За энэ 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 9 гомдол мэдээлэлд эрүүгийн хэрэг үүсгэж, прокурорын байгууллагад эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалзах саналтай 1 гомдол мэдээллийг шилжүүлсэн. За зөрчлийн шинжтэй 9 гомдол мэдээлэл зөрчлийн хэрэг нээж, захиргааны зөрчлийн 2 гомдол мэдээллийг зөрчлийн шинжийн үндэслэлээр хааж, шийдвэрийн хуудасаар 16 зөрчил 5,140,000 төгрөгийн торгуул, Ус аймгийн сум дундын шүүхээр 1 хэрэг 1, 7-30 хоногоор баривчилсан. За согтоогоор тэрвэр гэрэлж болоодсон 10 жолоочны эрхийг хасаж, архитектын согтурч зөрчил гаргасан 15 хүнийг саатуулсан. Өмнөх 7 хоногоос 9/1-жээр буурсан байна. За мөн бэлэн бус тургуулаар 111 зөрчилд 2,621,500 төгрөгийн тургуул ногдуулсан. За цагдаагийн газар ирсэн гомдол мэдээлэл өмнөх 7 хоногоос 11-жээр буюу 20% бол буурсан бол байна. Цагдаагийн газар ирсэн гомдол мэдээлэл өмнөх 7 хоногоос 11-жээр буюу 20%-аар буурсан байна. Дараагийн мэдээ
Аймгийн засаг дарганд иргэдэх чөлөөт бүхийн өсвөрийн шигшээ багийн тамирчид 2018 оны улсын аврал шалгаруулга тэмцээнээс 6 медаль хүртэж, багийн дүнгээр 2 дугаар байранд шалгарч мөнгөн медалийг хүртжээ. Аймгийн засаг дарганд иргэдэх чөлөөт бүхийн өсвөрийн шигшээ баг 6 дасгалжуулагч 38 тамирчдын бүрэлдэхүүнтэй чөлөөт бүхийн улсын аврал шалгаруулга тэмцээнд оролцож, нэг алдах 2 мөнгө 2 хөрөл медаль хүртэж, багийн амжилтаар 2 дугаар байранд орсон байна. Мөн шилдэг 6 багийн тэмцээнд оролцож, мөнгөн медалаа ихэрлүүлжээ. Багийн дүнгээр Дархан Мегастор Тэргүүн байр, Увс аймаг 2 дугаар байр, Баянгор аймаг 3 дугаар байрыг тус эзэлжээ. Энэ жилийн тэмцээн бол хамгийн гол нь бол одоо энэ жил бол хүүхдийн олимп болно. Энэ олимпт төрүүлсэн хүүхдүүд бол Азийн оршуулгын тэмцээнд оролцох. Тэгээд Азийн оршуулгын тэмцээнд оролцож олимпиад оролцох хэрэг авах ийм тэмцээн учраас маш өрсөлдөөнтэй чанартай болсон гэж багш нар бүх сонирхогч бол дүгнж байгаа. За тэгэхээр 2018 оны өсвөрийн улсын оршуулгын тэмцээнд нэг баг болж хамтарч оролцож амжилт гаргасан цогц 2 дугаар сургуулийн Вийн дүүрийн багш Батөрчөр, Ахлах 3 дугаар сургуулийн Вийн дүүрийн багш Буйнт, Ахлах 4 дугаар сургуулийн Вийн дүүрийн багш Гомбочов гээд бид бүхэн бол 2017 оны өсвөрийн улсын оршуулгын тэмцээнд оролцоод яг энэ бүрэлдэхүүнээр бүгдээрээ хамтраад нэг жил ажиллаад үзье. Тэгээд ямар ч амжилт гаргахаа үдцгээгээд бид нэг жил яг хамтарч ажиллаад энэ хүү амжилтыг гаргасан. Тэгэхээр энэ багш нартаа бас баяр талархаж байгаагаа илэрхийлж байна. Манай Увс аймгийн Тэс сумын ариат Монгол улсын оюу тамирчин төмрийн артх. За 50 жилийн өмнө бол олимпийн наадмаас хүрлийн медаль хүртэж байсан. Тэгээд энэ тэмцээнд баг тамирчдтайгаа оролцоод мөнгөн медаль авсандаа их баяртай байгаа. Яг тэгэхээр тэр сайхан түүхэн хүний амжилтыг бас нэрийг нь дурсах тийм эрхтэй болсондоо бас бид их баяртай байгаамаа. Өрсөлдөөн боллогоосаа дотоод өрсөлдөөн үсээ амар. Тэгээ ялангуяа Баянгор Сонгархан дээр хөвгт амар байсан. Тэгээд би 5 барилж 5 ялж тэгээд алт авсан. Мэдээж миний бэлтгэлийг хангадаг багш нартаа баярлалаа. Тэгээд манай ар гэрийнхэн байгаа тус тэмдэг бүх хүмүүстээ баярлалаа. 110 кг хэмжээнд барилдаж амжилт барилж мөнгө медаль хүртсэн өрсөлдөгчд маш сайн байсан. Хамгийн хүчтэй өрсөлдөж шаардлагын тамирчин байна. Аврагын тамирчин. Тий. Тэр үр дүн нь ямар амжилтууд үзүүлж байна? Үр дүн баруун бүс аймгийн авраг баруун бүс гээл энэ жил улсын аврагт 2 судаа очиж мөнгө олсон. Энэ сарын 30-наас 4 сарын 2-ны хооронд Ховд аймагт зохион байгуулагдах баруун бүсийн аврал шалгаруулах жуудаа бүхийн өсвөрийн тэмцээнд оролцох шигшээ багийн тамирчид нэгдсэн цугларалтанд гарч бэлтгэл сургуультай базааж байна. Жуудаа бүхийн дасгалжуулагчаар Бат Тогтогч ажиллаж байна. Энэ сарын 30-наас 4 сарын 2-ны хооронд Ховд аймагт баруун бүсийн аврал шалгаруулах өсвөрийн жуудаа бүхийн тэмцээн болно. Энд манай Бат Тогтох багшаар ахлуулсан. Мөн 50-аад хүүхдүүд явна. Энэ хүүхдүүдтэй амжилт хүсье. Эндээс шалгарсан хүүхдүүд 4 сарын 16-аас 18-ны хооронд Сэлэн аймагт болох улсын аврагын жуудаа бүхийн тэмцээнд явна. Тэгээд бүх баг тамирчтай амжилт хүсье. Тамирчид нэгдсэн сургуульд хийснээр амжилт үзүүлэх бүрэн боломжтой гэж харж байна. Баруун бүсэд амжилт гаргасан тамирчид Сэлэн аймагт болох улсын аврал шалгаруулах жуудаа бүхийн өсвөрийн тэмцээнд оролцсноо. Дараагийн мэдээ хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс баталсны дагуу иргэдийг ажлын байртаа болгох, амжиргааг дээшлүүлэх нэлээд хэдийн хөтөлбөр хэрэгжинэ. Үүнтэй холбогдуулан хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй Улаан гомд сумын иргэдийн материалыг 4-р сарын 1 хүртэл сумын засаг даргын тамийн газрын байранд хүлээн авах юм байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр дараах хөтөлбөрүүд хэрэгжинэ. Үүнд ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих жижиг зээл, эдгээр хөтөлбөрүүд хэрэгжинэ. Хөтөлмөрт хамрагдах хүсэлтэй Улаан гомд сумын иргэд холбогдох материалаа бүрдүүлнэ. 4-р сарын 1-ээс өмнө Улаан гомд сумын засаг даргын тамийн газрын 102 тоо төсөл хөтөлбөр хариуцсан мэргэжилтэнд өгөхөөс гадна мөн дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Дээрх төсөл хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй иргэд маань 2018 оны 4 сарын 1-ээс өмнө материал Улаан гомд сумд ирүүлнэ. За бүрдүүлэх материал нь болохоор бизнес төсөл, санхүүгийн дэмжлэг хүссэн өргөдөл, иргэний үнэмлэхийн хуулбар, багийн засаг даргын тодорхойлолт.
За үйл ажиллагаа эрхэлж буй фото зургийг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань болохоор эмнэлэг хөдөлмөрийн магадлах комиссийн шийдвэр мэргэжлийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа бол мэргэжлийн үнэмлэхний хуулбар гэх мэт бичгээр баримтыг бүрдүүлнэ. Хөдөлмөр насны 35 наснаас дээш насны сүүлийн 2 жил санхүүгийн дэмжлэг авч байгаагүй иргэн 3 сая хүртэл төгрөгийг 24 сарын хугацаатай авах боломжтой. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэн 2 сая хүртэл төгрөгийн зээлийг мөн авах боломжтой.